За ганган подкаст 7 дугаар дугаар эхэлж байна. За энэ удаа гантлага бид хоёр одоо үндсэн байдлын сан гэдэг нэртэй байгаа. Их усүр нь бол ирээдүйн өв сан гэдэг өмнө нь явж исэн. Ер нь тэгээ сангийн тухай асуудал ярих юм бол энэ сэдв яг энэ цаг үед чухал юм байна гэдэг. Яг тэгэхээр одоо сүүлийн үед энэ хэвлэл мэдээлэл сошиал төр чигтээ үндэсний баялагын сан гэдэг мэдээлэл. За үндэсний баялагын сан оюун эрдэнэ гэдэг одоо нэг юм мундаг удирдахчил хэрхэн гоё болгож Монголын ирээдүйг сайхан болгох гэж тухай зөвхөн нэг талаас харсан. Гэхдээ дандаа худлаа ирсэн. Бүрэн гүйцэд асуудлыг яриаггүй. Ийм одоо мэдээлэлэр хүмүүс маань нэлээд дүүрчихсэн байгаа учраас энэ үндэсний баялагын сан буюу энэ ирээдүйн сан гэдэг сэдвийг яриагээ сонголоо те. Ер нь харахад бол одоо энэ оюун эрдэнэ ерөнхий сайд бол нэг гараараа ирээдүйн өв санг би сайхан болгож байна. 2025 оноос ингээ сайхан болж гэж ярьж байгаа мөртлөнгөө. Яг үнэндээ 21 онд өөрөө хуулинд өөрчлөлт оруулаад. Тэгээ 22, 23 онуудад орох ёстой мөнгийг оруулаагүй. Байх ёстой мөнгийн сандаа гар дүрээд тэрийг том дээрэмтсэн. Тэгэхээр сангийн тонуулч нь бол өөрөө оюун эрдэнэ байгаад идэг. Гэхдээ одоо сангийн аврагчийн дүрээр гарч ирээд ингээ яваад байгаа гэхээр энийг зөвхөн сантай холбогдлолтой сэдвийг өнөөдөр хоёул ярихгүй болохгүй юм шиг. Үгүй бол сан гэж нэг зүйл хэлэнгүүтээ дахиад тэндээс баахан компаниудаас хувь авах хэрэгтэй юм яриад штэ. Тэр компаниас хувь авах асуудал дахиад тусдаа. Энэ сан чинь юу болоод өнгөрсөн юм бэ гэдэг сэдвэр манайхан огт мэдээлгүй байх шиг байна гэд мэдээллүүдийг цуглуулсан. Тэгээ тийм учраас өнөөдрийн дугаар бол ер нь айгүй их ач холбогдолтой гаргаад байгаа нэгтлийн нөгөө талыг бүтэн гүйцэд одоо бүрэн мөлжиж харуулах юм дугаар болох байхаа гэж бодож байна. За гантлага ер нь сангуудын талаар ямар сан Монгол улс чи явж байгаа сантай болсон юм те. Энэ талаар хоёулаа мэдээлэлүүд өгöd эхлэх үү. Тий. Баялагын сан гэж яриад байгаа тий. За баялагын сан дотроо одоо нэг 3 сангаас бүрдээд ах шиг байна. Ирээдүйн өв сан, хоримтлын сан, хөгжлийн сан гэж 3. За тэгэхээр өнөөдрийн одоо хоёулагийн голлох ярих сан чинь бол одоо ирээдүйн өв сан тий. Одоо сая ингээл хэд оног чи пропаганда явлаа штэ. Ирээдүйн сан дөрөв их найд төгрөг байна те. Ирээдүйд хэдэн их найд болно. Тэр нэг хүн туваавал 10 сая төгрөг юм аа гэд. За тэгэхээр энэ сангууд яаж үүссэн талаар одоо ялангуяа энэ ирээдүйн санг ярмаар байна л да. Ирээдүйн санг ярихаас өмнө одоо энэ Монгол улсад өмнө ер нь ямар сангууд үйл ажиллагаа явуулаад юу болсон талаар нэг товчхон мэдээлэл өгч. За тэгэхээр анх 2007 онд Монгол улсыг хөгжүүлэх сан гэж сан байгуулжээ. Тэгсэн. Хөгжүүлэх сан тий. Одоо бидний сайн мэддэг. За энэ сан маань одоо орлого нь юу байсан бэ гэхээр нөгөө алдартай гинтээ ашигын татвар 68% татвар тавьсан. Алтан дээр. За энэ алтан дээр тавьсан татвараар бүрдүүлээд за энэ сангийн зарцуулалт нь юу болсон бэ гэхээр төсвийн орлого дутна штэ. Тэрийг нөхөх зорилттой. За нөгөөх нь хөрөнгө оруулалт. За гуравт нь хүүхэд гэр бүлийг дэмжих ийм 3 үндсэн зорилттойгоор зарлагдсан. За тэгэхээр энэ сан бол одоо ингээд нэг их найд 260 тэрбум төгрөг цуглаад энийг зарлагдсан байгаа. Тэгээ нийт 860 сая доллар тухайн үед зарцуулсан байна. Одоо энэ сангаас юу гарч ирсэн бэ гэвэл одоо хүүхэд болгонд сар бүр 3000 төгрөг өгч илээ. Энэ мөнгнөөс энэ сангаас гарсан байна. Шинээр гэр бүл болоход те 500,000 төгрөг өгч илээ. Тэр гарсан байна. За шинээр төрсэн хүүхэд болгон 100,000 төгрөг өгч илээ те. Энэ зарлгуудыг энэ сангаас одоо гинтээ ашигын татвараас мөнгө цуглуулад энэ зарлуудыг гаргаж иж. За тэгсэн. Тэгэхээр энэ одоо 2007 оны 7-оос 2009 оны 7 онд тийм ярьж гин гэсэн. Тэгэхээр энэ ерөөсөө ингээд нөгөө сонгуулаар улс төрийн намууд мөрийн хөтөлбөрт амлалтууд тавьдаг гэсэн тийм тухайд. Тэр амлалтуудыг л хэрэгжүүлэх гэж ийм татвар тавиад ийм зарлаг гаргаж ирсэн бооз. За одоо энэ ханаас чиглээд Монгол улс анх сантай болж штэ. Тий. За сантай болоод за ер нь Монгол улсаа хөгжүүлье гээл тэр үед л бодсон бодол. За мөнгө хоримтлуулъя гэд. Тэгэхдээ үр дүн нь юу болж эхэлсэн бэ гэхээр тэр үеэс нэг гажигдсан зүйл нь ерөөсөө төсвийн алдагдал, сонгуул тэгээд халамж гэдэг юмнуудад бид нар ингээд тарж эхэлсэн, зарж эхэлсэн. За ер нь ингээд сан бол ер нь Монгол орныг энэ халамжийн ажил төрөл хийлэгдв. Дээшээ гидсээ хардаг. Тим орн болоход эхнийх нь нөмөр нь бол өгсөн. Тэгэхдээ зорилго нь бас буруу биш. Зорилго нь төгжүүлээ гэдэг. За ингээд хоёр дахь сан явж эхэлсэн тий. За одоо хоёр дахь сан нь болохоор 2009 оны 11 сард байгуулсан байна. Хүний хөгжил сан. За энэ хүний хөгжил сан яаж ямар орлогоос бүрдэх вэ гэвэл одоо бидний яриад байгаа нөгөө төрийн өмчт ногдох хувьцааны ногдлол шиг тий. За амнаатын төлбөр, за урьдчилгаа зээлгээд,
одоо дараа нь дэлгэрүүлж ярих нөгөө сонгуулийн өмнө Чалкогоос зээл авсан гэдэг. Ийм орлогоудаас бүрдээд зарлаганд юунд явсан бэ гэхээр бэлэн мөнгө, сургалтын төлбөр, эрүүл мэндийн даатгалын шимтгэл гуравт явсан байгаа байхгүй. Сургалтын төлбөр, эрүүл мэндийн даатгалын шимтгэл, тэгээ бэлэн мөнгө. бэлэн мөнгө. Одоо яг нөгөө санаж нэг 2008 оны сонгуулиар чинь нөгөө 1 сая төгрөг те. Нөгөөх нь 1.5 сая төгрөг гэд бэлэн амлсан шүү дээ. Эх орны хишиг. Би энэ процессыг аюу сайн сандъя. Эхлээд Монгол улсыг хөгжүүлэх сан гэснээр нөгөө мөнгөгүй болчих шүү дээ. Татвар алтны 68%-ийнхаа мөнгөнд дуусчлаа. Тэгэнгүүт тэр үед за ер нь ингээд Монгол улсыг хөгжүүлэх сан гэж буруу юм байна. Хүн нь хөгжиж улс хөгжих юм байна. Юу ч гэсэн нэрээ солиод авъя гэд нэрээ сольсон. Тэгэхдээ зарцуулалт нь дахиад юу болсон бэхээр яг хിവэрэ. Дахиад халамж бэлэн мөнгө. Тэгээд сонгуулийн амлалт тэгээд төсөвтэй холбогдолтой асуудал гэдэг нэг ийм гацаанаас гарахаа болцсон юм л да наадах чинь. За одоо энэ тухайн хүний хөгжил сангаас чинь одоо иргэн бүрт 500 мянган төгрөг. За өндөр насны хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд 1 сая төгрөг. 1 сая төгрөг. За оюутны сургалтын төлбөр гэд тухайн үед нэг төрөөс даасан шүү дээ. Тэгэхэд чинь 138 тэрбум төгрөг гаргасан. За тэгээ хүүхдийн мөнгөд 965 тэрбум гэд. Одоо энэ хүний хөгжил сан чин өөрөө 3 их 8129 тэрбум төгрөг хоригдлуулаад тэгсэн. Тэрийг зарцуулсан байна. Тэгсэн. Тэр нь тухайн үеийн ханшаар одоо 1.8 тэрбум доллар. Тэр үеэр чи эхлээд манайх чинь нөгөө дуустгүй яриа телевизийн бүх нэвтрүүлгээр 1 их 80 гэдэг тоонд сонсож дасж эхэлсэн шүү дээ. Тэгэхээр 1.8 тэрбум долларыг одоо ингээд зүгээр бэлэн мөнгө тараацсан байгаа байхгүй. Тэгээ энэ мөнгө чинь нөгөө орлогоосоо гадна нөгөө одоо улс төрчид их ярьдэн шүү дээ. Нэг Чалкогийн зээл гэдэг тийм сонгуулийн өмнө авсан гэдэг. Тэр чи одоо Чалкогоос 350 сая доллар. Тэр нь офтек гэрээ. Тий. Офтек гэрээ. Тий. За оюутлогоос урьдчилгаа илүү зээл илүү гээд 250 сая. 250 сая авсан. Тэгэхээр сонгуулийн өмнө 600 сая доллар босгоод одоо өмнөх амлалтаа биелүүлж шүү дээ. Үнэ. Тий. Тэгээ нөгөө иргэн бүртээ мөнгө тараасан. За тэгээ энэ дээрээсээ бас Монгол улс сургаж авсан. За яг үннийг хэлэхэд бол 2007 9 он гэдэг энэ сангуудын үед бол Монгол ардын намаас дандаа ерхий сайд байсан шүү. Тий. Тий. Ардын намаас ерхий сайд байсан. 2000 гэхдээ 8-аас 12 онд хамтарсан. Одоо энэ хүний хөгжлийн сангийн сан байгуулагдчихт намууд хамтарсан байсан гэсэн. Тухайн хамтарсан гэсэн. За дараа нь эндээсээ сургамж аваад ирээдүйн үе сан гэж байгуулсан тийм үү? За эндээс сургамж аваад 2016 онд одоо 16 он гэдэг чинь ардчилсан намын их хурлдах олонх байсан үе. Тэр үед одоо тухайн ерөнхийлөгч санаачлаад ирээдүйн үе сан гэж сан байгуулсан. За өмнөх алдаануудаа одоо давтахгүй гэдэг нь шүү дээ. Бэлэн мөнгө өмнө ч одоо бэлэн мөнгө болгоод тараагаал янз бүрийн болгоод ингээд дуусгаад нь шүү дээ. Юу ч үлдсэв. Тэнгүүт одоо энэ алдаагаа давтахгүй гэд яасан гэхлээр за нэг орлого талдаа болохоор нөгөө амнат тийм үү. За энийг бол өөрчлөөд байна. Дахиад нэг нь амнат нөгөөх нь сангийн хөрөнгө оруулалтын орлого гэж байгаа байхгүй. Одоо энэ санд мөнгө хоримтлагдаад тэрийг одоо өгөөчтэй тий гадны зах зээл рүү гаргаад тий тэрнээс мөнгө олно гэж. Ийм хоёр л үндсэн орлоготой. Зарлага талын яаж хааж өгсөн бэ гэхээр 2030 он хүртэл одоо 16 онд батлагдж байгаа шүү дээ. 2030 он хүртэл гар өрөхгүй. Тийм хууль батлаад 16 хууль болсон. Тэгс одоо яриад байгаа одоо нөгөө телевизэрч яриад байгаа шүү дээ. Ирээдүйн санд 4 ихний төгрөг. Энэ чи их усрын 16 онд тавьсан. 16 онд тавьсан. За 2016 онд ингээд ардчилсан намын хуулийг батлаад ирээдүйн үе сан буюу 2030 он хүртэл энэ уул уурхаагаас орж ирж байгаа ашигт малтмалын мөнгийг одоо татварын мөнгийг үрхгүй ирээдүйн хойжтой зарцуулна гэд бид бүхэн сантаа бол. За тэгэхээр наадах чинь 2017 онд мөнгө нь орж ирнэ. 18, 19, 20, 21, 22, 23, 24 гэд. Тэгэхээр 8 жилийн турш чинь ингээд мөнгө нь хоримтлагдаад нэлээд овоо мөнгөтэй болсон байх ёстой шүү дээ. Гэтэл яг сүүлийн үед нөгөө гараад байгаа нэвтрүүлгээр 4 их нээд байна гэдэг. Ягаас 4 их нээд өчлөхгүй. Наа чи аль хэдийн 10 гараа явцсан. За тэгвэл мөнгө хайцсан бэ. Монголын ард түмний хуулиндаа заасаар гар хүрч болохгүй тэр мөнгө юу болж хувирваа гэд. За нэг дэх асуудал мөнгө хайцсан. Хоёр дахь нь тэр мөнгөө одоо ямар өгөөж авч байгаа тийм үү? 4 их нээд төгрөг шүү дээ. Тэрийг эргэлдүүлэх боломж байгаа шүү. Бага. Тэрийг одоо тэр өгөөж нь хаана? Хуулийн дээрээ ингээд аривжуулна те. Хадгална гэж бичээстэй байгаа. Яаж аривжуулсан? За энд бол одоо гэж дүүжлэгдэж өгөх хэвээр хоёр хүн байгаа. Нэг нь энэ сангийн сайд байсан Хүрэл Баатар. Нэг нь одоогийн ерөнхий сайд Оюун Эрдэнэ. Тэгэхээр яаж юм хэр нэг талдаасаа
санг ингээ бүтэн дампууруулах ажлыг эхнээс нь энэ хоёр хүн он дараалан араасаа залхамжилж хийнгүүтээ нөгөө талаас явингийн нөгөө тал үзүүлснээр за өнөөдрөөс гоё болж байна гэж хэлж байгаа. За тэгэхээр Монголын ард түмэн буюу Монголын ирээдүйд хэрхэн ямар хохирол учруулж тон дээрэмдсэн үйл явцын тухай одоо хоёулаа ярив. За чи өчигдөр хууль өөрчлөлт явсан үеүүдээс эхлэе яар да. За ингэсэн байна. Одоо ингээд 2016 оны 2 сарын 5-нд ирээдүйн өв сангийн тухай хууль батлагдчихлаа тийм үү? Тий. Ерөөсөд тодорхой 2030 он бол гар өрөхгүй. Гар өрөхгүй. За энийг яасан байна гэхэлэр 2021 оны 11 сарын 12-ны өдөр нэмэлт өөрчлөлт хийсэн байна. За ямар нэмэлт өөрчлөлт хийсэн бэ гэхэлэр 9.1 штрих гэж хагаад нэг зүйл нэмсэн. Хуулийн дээр. Тэр нь хүүхдийн мөнгөний хуримтлал нэртэй. За эндээс яасан бэ гэхэлэр 2022 оны төсвийн жилд Монгол улсын 0-18 хүртэлх насны иргэн бүрд мөнгөн хуримтлал үүсгэх зорилгоор шаардлагатай хөрөнгийг сангийн тухайн жилийн их усүрээс олгоно гэж заалт оруулсан. За ингээд нэг заалт оруулчих. 22 онд хүүхдийн мөнгийг энэ сангаас олгоно. За тэгэхээр энэ сан чинь 30 он хүртэл огт гар урж болохгүй байсныг гэтэл ирээдүйн сангийн хуулийн 9.1 дээр ишлэлээр нь яасан байна вэ гэхээр за эндээс ерөөсөө шууд хүүхдийн мөнгө гэдээ авна. Тий. 0-18 нас. 18 насны. Тэгтээ бүр заацсан оны заацсан. 2022 оны. 22 оны гэдэг заацсан. За энэ үед бол Монгол Улсын ерөнхий сайдаар оюун эрдэнэ ажиллаж ирсэн. Тий 21 оны 11 сарын 12-нд тухайн үед одоо ерөнхий сайд нь оюун эрдэнэ их хурлын дарга нь Зандан шийдэр байсан. За ингээд ийм заалт нэмээд нөгөө нэг хаалттай байгаа шүү дээ. Одоо 30 он болтол гар өрөхгүй. Тэн дээр яасан гэсэн 9.5 дээр саний заалтаа нэмсэн. 9.1 штрих гэдэг зүйлтэй нэмээд за энэ хоёр тохиолдолд эндээс ингээд мөнгө гаргаж болно гэдэг. Тэгээд 22 онд энэ хуулийн нэмэлт өөрчлөлтөөр одоо 1.4 их найд төгрөгийг хүүхдийн мөнгөнд гаргасан. Наадах чинь гэсэн багш 1.4 их найдыг сонгуульд бэлдэж ковид нэрийн дор 100,000 төгрөг хүүхэд болгонд гэж өгөөд ингээд ирээдүйн сангийнхаа мөнгийг авчид үрээ хийсэн. А бүр тодорхой хэлэх юм бол ийм юм болж байгаа. Ирээдүйд хүүхдүүдтэй хадгалаад 18 нас хүрэхээр нь одоо зарцуулах байсан мөнгийг өнөөдөр барьж авал баяр наадам тэмдэглэл битүүрээ хийцэн гэсэн үг дараагаад. За ийм юм хийсэ. Тэгэхээр бол самбул гар хүрсэн шалтгаан нэ. Самбул гар хүрсэн. Гар хүрсэн. Одоо 16 оноос хойш 30 он болтол гар өрөхгүй байсан юм гар хүргэсэн. Одоо тэгээд хийж байгаа нэвтрүүлгийг харж байгаа зү тэ. Огт гар өрөөг өмшгээр тэ. 8 жил яаж цуглуулсан юм шигээр яриад байгаа байхгүй. Тэгэхээр энэ сангийн чи үүсэл хөгжил алдаа завхралыг харахаар хуульданда нэмэлт өөрчлөлт хийж байгаад гар хүрсэн. Тэгээ тэрийг устгацсан, гар хүрсэн, томцсон, дээрэмдсэн юм а энд үндэсний баялагын сан гэдэг нэрээр өөрчилж л үзүүлж байгаа. За гэхдээ асуудал бол ингэ болоогүй тий. За одоо энэ одоо ингээд нэг гаргасан тохиолдол нь. Одоо хоёулаа чи нэг урд нь төсөв ярьсан шүү дээ. Төсөв ярихад чи нөгөө дүрийн тэгээд маш олон заалтууд тогтвортой байдлын хуулиас өөрчлөөд нөгөө төсвийн зарлагыг нэмээд байгаа шүү дээ. Яг тийм л хулгай байгаа. За одоо хоёр дахь нь болохоор ирээдүйн өв сангийн хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль гэж. За энэ хуулиар одоо бас их олон юм өөрчилсөн байна. За одоо нөгөө 16 онд баталсан байгаа шүү дээ. Одоо нөгөө корпорац гэдэг аминдаа энэ чинь улс төрчнөөс хол байлгах гээд энэ сангийн үйл ажиллагааг корпорац тийм хөндлөнгийн корпорац удирдна гэдэг байгаа шүү дээ. За яг наадахны жилийн дараа би наадах гэж одоо яг дэлгэрэнгүй юм. Тэр корпорацаа байгуулсан. Одоо сүүлд хэдэн онд байлаа байгуулсан. Тэгтээ үйл ажиллагаа явахгүй. Тэгээ одоо тэгээ энэ сангийн хөрөнгийг хэн захин зарцуулах юм? Яаж маневр хийх юм, хэн удирдах юм гэхлээр 20 оны 8 сарын 28-нд өөрчлөлт оруулсан байна. Тухай 5 жилийн өмнө. 5 жилийн өмнө. Сан байгууллагатай 4 жилийн дараа гэсэн. Одоо товчилж санхүү төсвийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага төрийн сангийн нэгдсэн дансыг удирдах. Мөнгөн өрөнгийн нэгдсэн удирдлагыг хэрэгжүүлэх чиг үүргийн хүрээнд хоримтлуулна гэдээ оролцсон. Тэр төв байгуулах чинь юу юм? Одоо сангийн яам л тий. За ингээд чиний нөгөө яриад байсан тий. Хүрлбаатар өөр дээрээ энэ сангийн захиран зарцуулах бүх эрх мэдлийг өөр дээр авч байгаа. Тий, өөр дээр авч байгаа. Буюу улс төрчдөөс хол байх ёстой зүйлийг за тэгээд дахиад нэг зүйл залт байгаа. За одоо тэгээд ингэж нөгөө корпорац удирдах байсан заалтаа өөрчилж байгаа байхгүй юу? Яасан гэхлээр 20 онд шүү дээ. Корпорац бие даан тогтвортой үйл ажиллагаа явуулах бүтэц чадамжтай болсноор гэж. Тэрийг 25 оны 1 сарын 1 гэж байгаа байхгүй юу? 20 онд хуулинд өөрчлөлт оруулахдаа корпорац биш ээ. Корпорац чинь чадамжааг байна.
25 оны 1 сарын 1 ботал сангийн өдөртнө л. Сангийн өдөртнө гэж. Тэгэхээр ингэж байна. Одоо эдгээр чинь Норвегийн сан гэдэг амин сүртэй юм ярьж. Норвег луга хөгжин одоо сангаа нь гоё болгоно гэл. Тэгэл одоо Норвег оюун эрдэнэ өөрөө хүртэл Норвег гэж нэвтрүүлэг хийсэн байгаа. Тэнд үндсэн шалгуур нэг мөнгөнд гар хурцлахгүй. Хоёрдугаар governance буюу тэр засаглалыг яаж хэрэгжүүлэх вэ гэвэл ерөнхий сайдаас л хол байх хэрэгтэй. Өөр мэрэгжлийн баг тэрэн дээр хуулиар хамгаалагдаад болох хэрэгтэй. Хөндлөнгийн баг. За гэтэл манай энэ ч юу болж хөрвөө гэхээр эн чинь үндэсний баялагын сан биш. Наад чинь Монгол Ардын намын дарга ерөнхий сайдын эрх мэдлэр улс төр хийдэг сан болчихсон. А тэр хүн толгой дээр нь байгаа л цагт энэ бол цэвэр улс төрийн зориулалттай сан байхгүй юу? Хүссэн үедээ дахиад нэг штрих нэмэл тэгэл хуулиар авчихна. Штрих нэг гэж нэмэл нэг гэж нэмэл тийм. За одоо тэгээд хоёлаа энэ судалгаа хийлээ шүү дээ. Одоо зөндөл их хурлын гишүүдтэй уулзлаа. Энэ ирээдүйн сангийн мөнгө чи яг одоо яг хэд вэ? Мэддэг байхгүй. Хань тийм бүр сайт нь байхгүй, их хурлын гишүүд мэддэггүй. Дөрвөн их нээдэг. Хань хаана? Дөрвөн их нээдийг мэдж байгаа юм байхгүй. Ороод нээлттэй мэдээл байхгүй. Тэр чинь чив тэрий бас мөнгө үстэй. Одоо хоёул үзэх яваа. Ард түмний мөнгө. Ард түмний мөнгө байхгүй. Тий. Одоо хэрвээ ард түмний мөнгө болоод тэр мөнгө чинь одоо бүх юм чинь шилэн болсон гэдэг үг. Тий. Шилэн бол тэр данс чинь шилэн баймир шүү дээ. Хэрвээ шилэн бахан бол одоо энэ 21 оны өөрчлөлтүүд те энэ хийсэн өөрчлөлтүүд чи бид нар харж ах хэрэгтэй шүү дээ. Бидний мөнгө шүү дээ. Тий. Тэгтэл тийм байхгүй. Биш надад чинь бол оюун эрдэнэ мөнгө. Тийм. Одоо энэ мөнгө нь хаана нэхлээр одоо төв банкн дээр хэсэг нь байгаа те доллараар хадгалагдж байгаа. Тэр нь яаж нөгөө харивжуулах гэдэг заалтаа огт хэрэгжүүлэхгүй байхгүй. Зүгээр л хэвдүүлээд одоо валютын нөөц болол хэвчихнэ гэсэн ойлголттой би бол. За тэгчээд наад хугацаагийн чинь 25 биш. Дахиад бүр шуналтай. Бүр дахиад хойш нь татсан байгаа. Тийм. За одоо дахиад одоо хоёлаа нөгөө ирээдүйн сангаас хэрхэн мөнгө гарцсан талаар ярьлаа шүү дээ. Одоо хоримтлагдж явах хэвээр хоримтлагдахгүйгээр 22 онд гарсан байна. Гарсан. Хууль өөрчилсөн байна. Тэгсэн. За дахиад нэг юм байна. 22 оны 11 сарын 11-нд. Одоо нөгөө дахиад дагаж мөрдөх журмын тухай хуулиа өөрчлөөд ирээдүйн санд хойрлох дүн байгаа шүү дээ. Одоо эн чинь ингээд амнаатаас олж байгаа мөнгийг нөгөө орон нутгийн хөгжлийн сан дахиад нөгөөх нь тогтворжуулалтын сан. Энэ хоёрт хойрлоод үлдсэн хэсэг болох 65% нь ирээдүйн санд хийх ёстой шүү дээ. Тэгсэн чинь 65%-ийг 22 онд их хурлын хуулинд өөрчлөлт оруулаад 23 оныг 0 болгосон. 0 болгосон. Мөнгө нь огт орохгүй. Одоо нөгөө ирээдүйн саналаа ордог уул уурхаан баялаг чинь огт орохгүй. Энэ карантаар одоо хуулиараа ингээд карантин хааччихна. Хаачаад бүгдээр ингээд төсөв рүү аваад одоо мэдгүй хаашаа явсныг хулгай юм юу явсан. Ирээдүйн саналуу ордог мөнгөний карантин хаацсан. Огт ороогүй. Хуулиар 23 онд 22 онд 23 онд 0. 0. 24 оноос 65 болно гэж байгаа байхгүй. Тийм тогтоол хууль гаргасан. Тэрийг жилийн дараа 23 онд дахиад өөрчилсөн. Нөгөө 24 оноос 65 байх байсныг дахиад өөрчлөө 24 онд 20 болгосон. Тэгэхээр одоо энэ 23-нд 0. 24 оноос яг жинкнээсээ 65 болгоё гэж байж идэл сонгуулийн өмнөх жил шүү дээ 23 оны 11 сард хууль гаргаад 24 онд 65 байсныг 20 болгочих. 22 онд Монгол улсын ерөнхий сайд хэн байсан? Одоо тийш оюун эрдэнэ. 23 онд Монгол улсын ерөнхий сайд хэн байсан? Оюун эрдэнэ байсан. Тэгвэл сангийн жинхэнэ тонулч нь хэн байна? Оюун эрдэнэ л байгаа байхгүй юу? Тийш мөнгө огт оруулаагүй. Тэгэхээр одоо ингээд зүгээр бидний ард түмний баялаг гэдэг нь шүү дээ. Бид нар мөнгөө мэдмээр нь шүү дээ. Тэгээ ордог мөнгөний хууль гаргаад нөгөө орж байгаа мөнгөний карантин чинь ингээ ихсэж багасгаад нь шүү дээ. Бид нар мэдэхгүй. Тэнгүүтээ нэвтрүүлгээр амнаасаа их гоё ярина. Монгол улсын үндсэн хууль зааснаар байгалийн баялаг бол газрын ижи хөвлөд байгаа баялаг бол ард түмний өмчим а гэдэг. Зүгээр л тэр пропаганда маягийн үг. Тэр үгэн хэрэгжихгүй байхгүй. Тэр хамаагүй. За тэгээд дахиад энэ санд байгаа мөнгийг өөрөө захиран зарцуулах эрхээ 30 он хүртэл сонгосон байна. Тийм. Одоо дахиад 24 оны 4 сар дахиад нэмэлт өөрчлөлт. Одоо яг сонголч 6 сард нь болж шүү дээ. 2 сарын өмнө 3 залт хийсэн байгаа байхгүй. Ямар залт вэ гэхээр за одоо нөгөө шаардлагатай тохиолдолд гэрээний үндсэн дээр энэ санг Монгол банкар дамжуулан хэрэгжүүлж болно гэж удирдлага юм. Шаардлагатай тохиолдолд 1. Одоо нөгөө сангийн чи Монгол банкны дансан дээр байгаад энэ юм байна. За хоёрт нь яасан гэхэлэр нөгөө чиний яриад байгаа корпорац удирдах ёстой шүү дээ. Нөгөө төж 2030 он болгосон. 30 он болгосон. 20 онд батлахтай юу гэлээ?
За одоо корпорац 25 болохоор корпорацд өгнө гэд. Тэнгүүд 24 онд эрэнгүүтээ корпорацд 30 онд өгнө. Тэгэхээр одоо нөгөө чиний хэлдэг л нөгөө тэгээ одоо энэ хаан хүү гэж байгаа улсын хурлын гишүүдж гэж алга. Энд чинь арайчтай болохгүй штэ гэж хэлж байгаа сайд нар ч алга. Тэгээ манай энэ төрийн түвшид ч одоо хайшааж болцсон юм. Уг нь бол энэ чинь одоо ингээд 30 хүртэл хүрэх мөнгө. За тэгээд дахиад одоо үзэгчтэй хандхад энэ үндэсний баялагын сан чинь үндэсний баялагын сан биш ээ. Үндэсний баялагын сан байхын тулд тэр governance буюу тэр удирдлагын ерөнхий сайд ерөөсөө мэдэж болохгүй. улс төрчдөөс л Улс төрч гэдэг энэ хүмүүсээс хол байлгаад цэвэр сангийн асуудал болох хэвээр. Тэгээ сан нүрээ менеж хийх хэвээр. Тэгэхээр тэр нь байх. За хоёр дахь нь яаж юм хэр энэ сан яасан ч гар хурж болохгүй. Гэтэл гар хүрцэн. Тэгсэн чинь одоо яаж юм гэхээр нэг гоо үндэсний баялагын сан гэдэг нэвтрүүлэг хийгээд тэгээ тэрэн дотроо баахан зурагдсан пянт шиг хүмүүс оруулчихсан. Нөгөө хэд нь ямар гайхалтай юм болж байгаа тухай яриад монтаж хийсэн. За тэгээд арилжааны 19 сувагтлын үйц дээр нөгөө манай хэдэн телевиз зоргоороо сайхан аваад нөгөөдг нь цацаж өгөөл. За тэгээд маш том бусттэй хэдэн саяар нь үзэх хэмжээнд том пэйжүүд дээр гаргацсан тавиал ингэж яваад одоо ингээд юм цагаан сараар бууз баншны сэдвэл болох гэдэг шиг байна л та. Гэтэл бодит байдал дээр цаана нь ингээд 16 оноос хойш мөнгийг 21 он, 22 он, 23, 24 хүртэл ингээд баахан бодлуулж байгаа л одоо нэг юм дөрхөндөө орлоо гэдэг юм яваад байгаа шүү. Тэр энэ бол дахиад гар хүрхгүй гэсэн баталгаа огт байхгүй. Баггүй. Одоо ингээд гар хүрсэн одоо бүх залтуудыг үзүүлнэ шүү дээ. Гар хүрсэн өмнө ингээ одоо чиний хэлдэг улс төрчдөөс хол ойлгохгүй бол ийм л нь шүү дээ. Хууль батлаад 2030 он болтол гар хүрхгүй гэж яхад нь хуулинд нэмэлт өөрчлөлт хийгээд гар хүрч нэг. 1.4 ихний 4 хүүхдийн мөнгө өгсөн байна 22 онд. Дахиад 23 24 онд яасан бэ? Нөгөө ирээдүйн саналууч орох мөнгийг 65% байсныг 0 болгож. Бүр 20 болгож. Тэгэхээр энэ карантин нэмж хасаад байгаа хгүй. Хууль нэмэлт өөрчлөлт байна. За ингээд ичихгүй хэдийн яриад байгаа юм. Одоо бүр гайхаад байгаа. Хоёр хэд нь өөрөө Норвег явж нэвтрүүлэг хийсэн. Сумын базар сайд гэхэд уулуурхайн сайд байсан байна. Энэ хэд яваад Норвег дээр очиж нэвтрүүлэг хийгээд за ерөөсөө Норвег гэлийн сантай болол улс орн баян болдгийм байна. Тэгэхдээ нөгөө Норвег гэдэг улсынхаа үзэл санааг огт хараагүй. Тэр чинь бол цэвэр сошиал демократ буюу нөгөө татвар өндөртэй. Дайн байна, Норвег байна, Швед байна. Тэр бүс нутагч. Тэгээ иргэдийнх нь амьдрал өөрөө ингээд яг алтан дундаж руугаа ордог, өндөр татвараа төлдөг. Тэгээ нийгмийнхэн соёл нь өөрөө тийм амьдрдаг байрнууд нэгнээсээ том биш, баян чой ядууч. Ерөнхий сайд нь баялагын сантай болох ч улсын ерөнхий сайд нь ундаг дугаар явдаг. Парламентын гишүүд нь бүгдээрээ жирийн байшинтай амьдардаг, нийтийн тээврээр явдаг. Улсынхаа сургууль хүүхдүүд нь сурдаг. Ийм улсад чинь баялагын сан чинь тэгж амжилттай болдгийм байна. Тэгэхээр би бол одоо ингэж бодож байгаа. За оюун эрдэнэ ерөөсөө шууд үндэсний баялагын сан Монголд хөгжүүлнэ болно. Тэгвэл өөрөө гэр болт амьдр. Оюун эрдэнийн хүүхдүүд улсын сургууль сууна. Тэр сонгогдсон дүүргийнхэн юм газар улсын тус сургууль сууна. Тэгэхэд оюун эрдэнэ өөрөө өвдөх юм бол битгий солонгос явж имжлүүлээд байна. Хөл нь авдагдсан ч гэлөө те. Улсынхаа эмнэлэгт энэ чинь үзүүл. Ингээд бүх Монголын парламентын гишүүд, засгийн газрын гишүүд ерөөсө бүгдээрээ гэр болт амьдар, нийтийн тээврээр яв, улсын сургуульд яв, улсынхаа эмнэлэгт, өрхийнхаа эмнэлэгт үзүүл. Тэгэд өөхөх бол тэр улсынхаа эмнэлэгт ирэх. Энэ тохиолдолд бол хиннээсэж нөгөө хулгай хийхгүй амьдралынхын зарлага ойлгомжтой цалингаар амьдардаг бол эн чинь ингээд болно. Гэтэл боддоо нэг талд нь улсынхаа төсөв дээр 40 их найд 35 их найд улсын төсөв, нийслэлийн төсөвтэйгээ 40 их найд төсөв тавьчихдаг том амт. Нөгөө талдаа энэ 4 их найд байна гэдэг. Тэгээ энэ том хамаар хулгай хийж яхад энд хуримтлал яаж хуримтлагдах вэ? Дахиад яаж ирэхээр нөгөө Аргентины реформуудыг заавал хийх хэрэгтэй. Үндэсний реформ болохыг үл. Тэр байлдах гол зүйл чинь Монгол ардын намтайгаа байлдаж тэнд томилсон 230 төрлийн албан агчаа сонгогдох хэрэгтэй. Улсын төсвүүд халын байхгүй болох хэрэгтэй. Ингэх юм бол орж иж байгаа мөнгө чинь ганцхан уулуурхай мөнгө чинь төсөв рүү явахгүй бол ийшээ хоримтлал бол явна шүү дээ. Тэгэхээр энэ мэтчлэнгээр асуудлыгаа гүнзгий улс суурьтай харах ёстой юм байл л дээ. Гэтэл энүүгээр зөвхөн PR хийгээд өмнө хийсэн нүглэл далдлаад агаад одоо би бол яаж юм хэрэг яг өмнөд тэрийг харахаар жоохон дургуур идлээ. Одоо тэгэхээр ингээд баялагын сан гэдэг одоо зөндөө ярьлаа. Ингээд баялагын сангийг харахаар ерөөсөө яг тэрний доотлолт нь үндэс чи ерөөсөө л ирээдүйн өвсөн байхгүй 2016 онд баталсан. Тэнд л мөнгө хөрөмтөл гэж. Хоёлаа өнөөдөр бол ирээдүйн өв санал ярьж байгаа тийм. Дахиад нөгөө
тогтворжуулалтын сан гэдэг байгаа шүү дээ. За тийм. За тэрийг ярил тэгээд булаа те. Хүрээний бузыг ярил булааг ярил. Тэгэхээр одоо ингээд тогтворжуулалтын сан гэдэг дахиад орох юм бол дийлэхгүй. Тэгэхээр ирээдүйн өв сангаа л ярих хэрэгтэй. Ирээдүйн өв сан дээр биений ойлголтоор ингээд баялагын сан гэдэг малгай тавиад тэгээд ирээдүйн өв сангаа оруулчих жоохгүй. Одоо тэгээ ярддаг юм нь баялагын сан. Дотор нь яг иргэдэд наалдаад бид нэр хоримтлуулж байгаа юм юу гэвэл ирээдүйн өв сан. Тэгэхээр ирээдүйн өв сангийн одоо чиний хэлээд байгаа шиг энэ менежментийн корпорац хэсэг хөндлөнгийн улс төрчний хажууд байж болохгүй. Улс төрчний хажууд байхлаар л ямар юм болдгийг сая ярьлаа шүү дээ. Тэгэхээр сан бол одоо энэ засгийн хажууд, улс төрчний хажууд байна гэдэг бол чонд хонь хадгалуулна л гэсэн үг. Тэгээ бас нэг хөөрхөн хүн уурчжээ. Тэр нэг хоримтлын сан гэв. Хоримтлын сан дээр нь иргэн болгон 130 мянган төгрөг байлаа. Тэгээ 130 мянган төгрөг гэдэг нөгөө E-Mongolia-аар орохоор байгаа. 497 тэрбум төгрөг байна гэд яриад байгаа байхгүй юу? За иргэн болгон. Тэгээ энэ 2028 он гэхэд одоо сонгуулийн сурталчилгаанд юм байна л 28 он зориулж 10 сая төгрөг болно гэж. Чи тэр 10 сая төгрөг болно гэдэгт итгэж байна уу? Гэхдээ одоо би яг юуг нь гайхаад байгаа. Одоо жишээлбэл сая өнгөрсөн одоо 22 23 24 онд ч одоо нүүрсний экспорт 80 сая төрсөн тийм үү? Дахиад нүүрсний үн чинь түүхэн дэд хэмжээнд хангалттай орлого болсон гэсэн үг шүү дээ. Тэгээ хангалттай орлого болчоод 140 мянган төгрөг хоримтлагдж байгаа бол одоо цааш таах юм. Нүүрсний үн ууж гин, бууж гин, экспорт нь яах юм тодорхойгүй байдалтай шүү дээ. Тэгэхээр за яг хуу өнгөрсөн жилүүдийнхаар хоримтлна гэхэлэр жил 140 юм уу? 140 бол 4 жилд чинь 560 мянган төгрөг цуглах юм шиг. 10 сая гэж яриад байгаа. 10 сая гэж. За тэнгууд одоо чиптер яриаг ингэж машина. Нөгөө Монголын уул газрын баялагын нөгөө лиценз хэлбэрээр улсын хайгуулын газрыг авчихсан хувийн баахан компани байгаа. Тэр компаниудаас тэр 34% улс цуглуулж аваад энэ санал руугаа ороод бид нэр цөм хийх гэж чамаа гэж ярина. За тэр дахиад устдаа сэтв. Энд яаж юм хэр тэнд 1000 цөм хийж мөнгө оллоо ч гэсэн энэ мөнгө чи явж гад энэ санал руу орно. Энэ санал руу орсон мөнгөнд гар хүрч болохгүй. Гэтэл гар хүрсэн. Хоёр дахь нь энд байгаа сангийн мөнгийг ерөнхийдөө захин зарцуулж болохгүй. Тэгтэл өөрөө захин зарцуулаад байгаа. Тэгээд энд байгаа сангийн мөнгө чинь дахиад юуны өмнө юун зориулж ихээр 28 оны сонгуулийн өмнө энүүгээр жинхэнэ тоглоно. Тоглоно гэдгийг харуулсан. Гар хүрсэн юм чинь. Тэгэнгүүт энд ингээ хоёр өөр сэдв байгаад. Тэнд улсын хайгуулаар олсон тэр газрын 34%-ийг авах бол өөр асуудал. Тэндээс 1000 мөнгө ирж ирсэндээ энд оюун эрдэнийн сан томрох гээд байгаа болохоос биш ард түмний сан томрох гээд байгаа юм байхгүй. Хант одоо ингээд нөгөө эртхэн л нөгөө одоо энэ улс төрчнөөс л холдуулахгүй бол өмнөх алдагаа яг давтах чинь тийм Монгол улсыг хөгжүүлэхсэн нөгөө хүүхдийн мөнгө өгөх гээд тийм сан үүсгэлээ шүү дээ татвар аваад тэр нь одоо бэлэн мөнгө бол тараа дууссан юу ч үлдээг. Араас нөгөө хүний хөгжил сан нөгөө сая 500-ийн амлалтууд тийм тэрийг өгөх гэж тийм сан үүсгэсэн одоо байхгүй. Одоо тэгэхээр л гар хөргөж л болохгүй. Би тэгтээ ингээд заримдаа ингээд харахаар бас их гомдоод ах юм. Одоо ингээд улаан цайм үндэснийхээ гол одоо энэ уулуурх ард түмний баялагын мөнгийг нэг санд оруулаад байх ёстой зүйлээ ингэж дураараа дургид дунч мөрөөж иргэж яах. Энэ талаар штэ. Бүтэн санхүүгийн түүхээс өдий болтол яваад хил ам хүй хай гэж байгаа. Тэр ардын нам дотор ардсан нам дотор хамаагүй штэ чинь Монголын баялаг байхгүй ард түмний тий. Тэрэн дотор хүн гэж яваад байгаа хүн юусоо байхгүй байгаад нь хүмүүс энэ дээр бухимдахгүй байгаад нь. За тэгээд дээрээс мэд манай Монголын иргэд энэний хараас нэг л дагуул болохгүй байгаад нь. Тэгээд тэрийг нэвтрүүлэг хийхээр нэг бууз чингэж байгаа нэвтрүүлэг хийстэл нэг гэр бүлэр жүжиг тоглуулаад тий. За одоо энэ сангууд чи ингэж хөгжиж байгаа ингээл сонгуулийн үеийн шиг нэвтрүүлэг хийгээл. Тэгснэ буцаагаал одоо ард түмэнтэйгээ хамт хувьсгал хийнэ гээл. Үгүй чинь бүх эрх мэдлийн авцсан ерөнхий сайд ямар хувьсгал хийдгийг ажиллал хийлдэ. Тэгэхээр энэ нь бол яг үнэнгээс ловер штэ. Ловер штэ. Тэгээд үннийг хэлсэн юм уу бодит байдлыг хэлсэн хүн болгоны энэ 30 дарна. Телевизээр баахан нэр хоч өгнө. Сошиал комментүүдээр явна. Яг үндэ ард түмэнтэйгээ буруу хараал байлдаад байна штэ. Баах арилжааны телевиз баахан нөгөө мөнгөнд явдаг хэвлэлийнхнийг тавьчихсан. Тэгэхээр бодит үнэн дээр бол ийм байгаад байгаа. Тийм учраас энэ үндэсний баялагын сан гэдэг байгаа энэ зүйлд манайхан нэх итгэл их юм гордоол сайхан болох юм шүү гэд байх шаардлагагүй байх л. Тийм. Ер нь бол бас нөгөө санаа нь бол уулын юм зөв. Одоо баялагын сантай байх хэрэгтэй тийм үү? Баялагын сангийн ерөөсөө
гол зорилго нь юу юм бэ гэхээр хойч үедээ үлдэх. Тий. Хойч үедээ үлдэх. Одоо би ч 4 хүүхэдтэй чи 3 хүүхэдтэй. Тэгэхээр хойч үедээ үлдэн. Хойч үедээ юу үлдэх юм гэхээр одоо энэ нүрс чинь нөхөн сэргээхдэггүй. Тийм биз? Зэс ч бас адилхан. Тэгэхээр нөхөн сэргээгдэхүү байгалийн баялагийг нөхөн сэргээгдэх, өсөн нэмэгдэх баялаг болгон хойч үедээ үлдээж байгаа байхгүй энэ мөнгийг. Тэгэхээр энэ сангийн талаар зөндөө ярьлаа. Хоёул ингээд зардал гаргачаад байна те. Ордог мөнгөний карантин баях хэсгэж багасгачийн дураараа. Тэгэхээр энэ сан бол сан биш болсон. Дахиад дээрээс нь тэнд байгаа мөнгийг огт аривжуулахгүй. Одоо чи нэг 500 мянган төгрөгтэй бол тэрийг нэг ядаж хугацаагүй хадгаламжтай юм тийм үү? Ядаж нэг хугацаатай игээд хүү авахыг бодно үстэй. Тий. Гэхдээ тэр менежмент чи байхгүй. Хуулийн залтан байна уу? Аривжуулах байна. Аривжуулахгүй хадгалаад байна гэдэг үг. Одоо нэг сүүлд нэг мэдээ харсан чи юу гэлээ? Бараг хүнд алчихгүй хадгалж байгаа нэг хэмгээ битсэн баг шүү гэлээ шүү. Мэдгүй ата хинтээ алтай. Тэгээд дахин давтаа хэлэхэд энэ бол үндсийн байдлын сан хандлага биш гэж би хэлж байгаа. Биш. Энэ сан штэ сан байхын тулд энийг улс төрчнөр улс төрийн намууд засаглал ирэх юм бол энэ чинь угаасаа сан биш. Сан нэртэй сонгуул, халамж, хулгай, тонол дээрэмд л өртдөг тийм л газар л болж өртдөг. Энийг бүр ингээс салгаад тусдаа хинийч гар хүрч чадахгүй хуулийн хамгаалттай. Яг нь сан бол сан л та. Гэхдээ нөгөө гар 30 он болтол гар хөрөхгүй гэхлээр гар хүрсэн. Тэгээд чи ирэх барьж байгаа нам нь одоо тийш ордог мөнгийг хуваар нь ингээд бариад шүү дээ. 65 байхыг 20 болгож байна. Зарим жилд 0 болгож байна. Гэхдээ бидний мэдгүй. Ард түмний сан гэвс. Тэгснэ байгалийн байлаг ард түмнийх гээд. Байгалийн байлаг нь ард түмнийх. Тэгээд тэндээс ирж байгаа мөнгө нь бид нар нөгөө мөнгө харж болтгоо. Тий. Хинээс юу нуугаад одоо тийм мэдхгүй газар чинь л одоо нууц газар чинь л хулгай явдаг үст. За тэгээд хуулийн талаарх саяны өөрчлөлтүүд бол манай үзэгчд маань хэрэг сонирхох юм бол legal info төр бүгд байгаа. Гэхдээ тэрийг үзээд ойлгохгүйгээр маш өөдгөө хийсэн байгаа. Зөвхөн хугацаануудыг хойшлуулад. Тэгээд энэ дээр бас нэлээд манай гантлах мас хүч харгаж суусан байгаа. За энэгээр хоёулаа энэ сэдвээ өндөрлөх үү? За тэгээд за ганган подкаст энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Дараагийн дугаараараа дахин уулзцгаая.